сэнгэрийн дугаан үргээ. Газрын хаан хүүхдийн хүслийг гал шигэ дээдлий. Хүний орчлон жаргалын болог хүүхэд насаа хайрлий. Хүний орчлон жаргалын болог хүүхэд насаа хайрлий. Сайн сайхны төлөө зам бүлийн хорвоон буйрдан загж хилцгээ. Газар дэлхийн хүмүүсээ хүүхдийн сайн сайхны төлөө гар гараасаа баригдсан загж хилцгээ. 2018 оны бүтээн байгуулалтын ажлын нэг нь бол 12 сумын хүүхдийн ордон баригдчихсан. За уг хүүхдийн ордон нь бол 3 давхар, за суурийн давхртаага 4 давхар 2500 м квадрат гэсэн тийм том барилга байна. За энэ хүүхдийн ордон ашиглалтанд орсноор хүүхдүүд мөн өөрсдөө одоо энд ордондоо спортын одоо янз бүрийн уралдаан, урлагийн одоо янз бүрийн уралдаан хэмжээ зохион байгуулах боломжтой. За нөгөө талаараа бас олон төрлийн секс дугуйлан хичээлэх боломжтой. Ер нь бол манай аймгийн хувьд одоо хүүхдийн төлөө төвөгж бүгдээрээ мэдчихэж байгаа бах. 1960 оны нэг жижигхэн барилга байна. Тийм барилгатай байсан учраас ер нь бол хүүхдүүд бас олон дуулын секс хичээлэх тийм боломж олцоо хязгаарлагдсан байсан. Тэгээ энэ жил бид нар хүүхдийн жилийн хүрээнд энэ хүүхдийн ордон ашиглалтанд орсноор бол одоо хүүхдүүд чөлөөтэй ган зөв боловсон өнгөрөх ийм одоо том өргөн боломжийг нээж байгаа. Тэгээ энэ одоо ажлыг Өвөрхангай аймгийн Өв Имтэхэ гэж компани барьж ашиглалтанд оруулахар одоо гэрээ хийсэн. Ямар ч гэсэн бид нар энэ жил 2018 оны 11-р сар гэхэд ямар ч гэсэн ашиглалтанд оруулна гэсэн төлөвлөгөөтэй өнөөдөр шав тавьж одоо үндсэндээ барилгын ажлыг хийж байна.